Хөгжлийн бэрхшээлтэй иргэд алхам тутамдаа цаад бэрхшээлтэй тулгардаг. Гэхдээ хамгийн том бэрхшээл нь мэдлэг, ойлголт, хандлага, дэд бүтцийн цаад гэдгийг хэллээ. Иймээс хөгжлийн бэрхшээлтэй иргэд төдийгүй нийгмийн бүхий л бүлгийг мэдлэгжүүлж чадахжуулах нь чухал байна. Тухайлбал сонсголын бэрхшээлтэй иргэдийн хувьд дохионы хэл эхэл нь байдаг. Гэвч дохионы хэлмэрч цөөн байдаг нь тэдний сурах, ажиллах, төрийн үйлчилгээ авах, нийгмийн харилцаанд орох зэрэгт сөргөөр нөлөөлдөг байна. Сонсголгүй иргэдийн нийгмийн харилцаанд ороход хэлний хүртээмжгүй орчин, дохионы хэлний орчуулагчийн хангалтгүй байдал нь хүндрэл учруулдаг. Жишээ нь ажилд орсон хүнд ажлынх нь дохионы хэл мэдэхгүй бол зөвхөн дохио зангаагаар ойлголцдог. Энэ харилцааны хүндрэлээс болж ажилд ороод богино хугацаанд гардаг. Доктортой ажиллаж чаддаггүй. Та бүхний харж байгаачлан би тэрэгцэртэй хүн, нийгмийн хүртээмж зорчход хүндрэлтэй асуудлууд байна. Энэ бол зөвхөн Монголд биш, олон улсад сайжруулах шаардлагатай зүйлсийн нэг. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хүртээмж оролцоо эрх гээд ахиц байгаа ч хөгжлийн бэрхшээлтэй иргэний эрхийг хангах нь богино амархан зам биш. Байнга сайжруулах шаардлагатай урт зам. За тэгш тусгал төрийн бас байгууллага нь хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн байгууллагуудын чадварыг бэхжүүлснээр хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс эрх мэдэлчгэн төслийг 2023 оноос хэрэгжүүлж эхэлжээ. Энэ хүрээнд хүртээмжтэй хөгжлийн төлөөх түншлэл ба олон талд оролцоо сургалтыг зохион байгуулж 10 гаруй байгууллагын 100 орчим төлөөлөл оролцжээ. Хөгжлийн бэрхшээлтэй эртний нийгмийн байгууллагуудад ямар чиглэлээр яг ажиллаж болох гэдэг тэр орон зай, тэр санал санаажлах, тэр одоо шин санаа ингээ олж авч тэр хоорондоо ингээд хамтрах, түншлэх улмаар ингээд Монгол улсад тийм ээ тэгш хүртээмжтэй нийгмийг илүү өргөн хүрээнд үр нөлөөтэйгээр юм бий болгох юм боломжийг бас юм бүрдүүлэх зорилготой энэ сургалтыг өнөөдөр хийж байгаа.